За, оройн мэнд. Үдшийн мэнд. За, эхний хүн ороод ирсэн байна. Пэйжээр хийж байгаа, тийм ээ. За, энэ ажил цуглаад нөхдүүдийн цагаан сар Facebook дээр хараад байсан чинь аймаар их явж шүү. Энэ тэмдгүүл золголт та тэр ч намын золголт, тэр тойргийн золголт, тэр фракцийн золголт, тэр клубын золголт гэдэг байна. Золголтыг бол сайн хийх юм байна. Уг нь цагаан сар чинь амьтан ах дүү ахмадууддаа хүндэтгэл үзүүр баярдаг болохоос золголт нэртэй архиддаг баяр биш юм байгаа шүү дээ. Тэгэхдээ бас хараад иж магадгүй. Гишүүддээ золгоё. Манайхаа гишүүдийн утсыг хүчээд би очиж золгоод лайваар та бүхэндээ ч гэсэн золгуулъя. Энэ хавар юу хийх гэж байна, яах гэж байна, хийх гэж байна, их хуралд орсноос хойш юу гийгүүлв, цаашдаа юу гийгүүлэхээр байна. Аа? Жоох юм асууя. Мэдэхгүйд юм мэдрүүлж өгье. Юм зааж өгье. Аа? Гадаад дотоодоор баг зугаал. Аа? Иргэдийн чинь ахуй амьдрал хүнд байна. Одоо зарим нэг найз майз нөхдүүд бас гишүүн болчоод бас зангаа хувиргачихсан танихаа байцсан шааж ирсэн. Манай нам ам юм. А зарчмын хувьд мовд. Өө яа яа. Бодлого шиж барайл. Солиотой байдгаанууд зүгээр л байгаагаараа байх хэрэгтэй урдных шиг. А өөрийгөө бол дотроо лаг гишүүн үлдсэн намайг бол бараг багын найз таньж байгаа болов уу үдүү. Би танихаа байцсан байж тань тэр гээд агаарт вакуумд орсон шааж ирсэн юм дуракууд. <laughs> Мэдрүүлнэ. За. За, юуны түрүүнд одоо би өчигдөр нэг лайв хийсэн байгаа. Энэ иргэдийн ахуй амьдрал хүнд байхад зүгээр худлаа үнэн тэтгэмж өгдөг хулгайчуд байна цаан чи. Тэтгэмж. Өнөөдөр бас манай гिचэл цахимаар орчихсон. Би хөдөлмөрийн эрх зүйг цахимаар ярьлаа, багшдаа асуулаа. Энэ зөв юм уу, буруу юм уу? Хуулинд жоох алдаа байна энэ тэрэ гэд. Бас гаргалгаа байна шүү. Тэ. За, Нара гишүүнтэйгээ золго гэнэ утсан бичиж. Нарагийн утас байна уу? Нара надаас дүү эр золгох хэвээр л доо. Говийн бор бүр дүү. Хүргэн бороотойгоо эр над дээр золгох хэвээр шүү дээ. За, тэгээ би эхлээд бол энэ ардын намын бүлгийн дарга руу залгаад тэгээ барилгын хөгжлийн төвийн даргыг томилчихсон нөхөр байгаа. 08 81 31 99 99 дурак шийдэгч юм. Чад тусад нь явуулчихгүй. 0 0 0 0 За, энэ Төв аймгийн Батжаргал гэдэг гишүүн байгаа. Дуу явж байна. Ая тавьчихсан байна. Батжаргал руу залгаж байна. 81 31 байхаа. А 81 37 штэ. Батжаргал руу залгаж байна. Барилгын хөгжлийн даргыг өөрийнхөө бүлгээр томилсон нөхөр байгаа. Очиж золгож асууна. Тэ. Хөөш малчдад малаа маллахыг мал мэдэхгүй хотын хүүхэд зааж байна. Дээр үед марксизмаар малаа маллахыг заалахгүй гэдэг шиг малын эмч барилгын инженер болсон шааж цаан чинь. Батжаргалын туслах. Очиж өөрөөс нь шалгаж асууна. Уцаа Батжаргал улс төрд одоо олон жил суулаа, юу гийгүүлэв? Хэдэн төгрөгийн цалин шаав? Гадаадаар хэдэн удаа зугаалав? Аа? Төв аймгийнханд юу гийгүүлэв? Хэн энийг ажилд томилов? Аа? Баримт нотолгоотой асуунаа заяа. Золгоно. Хамрынхаа тамхиг аваад чинь хөөргөлнө. Тэ? Гэр орондоо өрөөл сайн бай. Бас хүний хоол зүгээр идэхгүй бас 20 цаас бариад золгоё. Нэг 20 к. Аа? Тэ биз дээ. За, тэгвэл энэ юм байна. Энэ ийм ээ. Энэ 37. Тэгвэл энэ рүү залгана. А Батжаргал, жигждийн Батжаргал гэдэг юм байна. Вайбер руу залганаа. Жигждийн Батжаргал гэж энэ Төв аймгийнхаар сонгогдсон гишүүн юм байна. Батжаргал руу залгана. 7 хоногт 2-оос 3 гишүүнтэй очиод газ уулзаа те. Их хурал цаашаа яах хийх зорилгыг нь асууя. Хэрэгт хөөгд холбогдсныг нь асууя. Манай Туваан бол хэрэгт холбогдсон шүү дээ. Туслах нь 461-т хоригдож байгаа. Ажит малдмалын даргын үүрэг гүйцэтгэгчээр томилсон. Батныг гардуулсан гэсэн эргэж буцах юмгүй. Авгайнхаа дансаар мөнгө авсан гэсэн хэвлэл мэдээлэл дээр бичсэн байна лээ. Миний чих урт дэлдий очихоор очоод сонсцсон. Тэ? Батны. Яг энэ хаврын чуулганаар тугааныг татах юм уу яах юм? Энэ Төв аймгийн Бат-Жаргал руу залгаж утсаа авахгүй байна. Дахиад залгаа утсаа авалдаа Бат-Жаргал гуай. Барилгын хөгжлийн төвийн даргаар Бат-Жаргал өөрийнхөө туслах Төв аймгийн одоо өөрийнх нь орлогчоор сүүлд нь Төв аймгийн Монгол Ардын намынх нь Төв аймгийн засаг дарга маргаарч ажиллаж байсан гэдэг яг өөрийнх нь гал ам байгаа. Юугаа хуцаад байгаа юм доор тороолууд. Хэсэг дээр очиод өгөөч очсон. Бат-Жаргалаа уцаа. Жигжидийн Бат-Жаргал гэдэг юм биш үү? Эдний нэг ганц чаддаг юм би. Өөрийнхөө доор байгаагаар пялдгуудыг ажилд томилно. За дараагийн гишүүн хэн рүү залгах вэ? Энд морины уяачтай малчдад амьдрал заагаад байгаа хэн рүү ярих вэ? Аа энэ нөгөө хэн байсан жаргал Баскагийн зургийг харуулах ба. Баска эдний бас нэр усыг бас PR хийхгүй заяа. Байсан жаргал Баска. Энэ рүү залгах ба. <laughs> Энэ рүү залгах ба. Баска энэ хөрх уяачтын төлөө ингээд яваад байгаа өдөр яриа өгч исэн бичлэгийг скриншот хийсэн. Өө чаваас яач юм чи. За энэ Баасан жаргалын утсыг доор өчөөд. Энэ хүн рүү бичсэн Баасан жаргалын гишүүний утсыг олоод байж би одоох олоод. Энэ байна. Байсан жаргал малчин энийг мал дээр гарганаа, мал дээр гаргана. Мал дээр гаргана заяа. Монголчууд мал малахыг баасан жаргалаар зайлах юм гинэ. <laughs> Гоё шааж. Баска. Баска энэ байна. Залгаатай. Баска руу залгаж шөө. Зураг нь мөн байна. Вайберээр залгаж байна. Бас хүний эрх мэрх яриад байна гэж байгаа үз аа. Хүний эрх мэрх гэлөө. Жагсаалтанд орсон. Баска байна. Залгаж байгаа шүү дээ. Уйлцсан шаажсан гэд. Хэвлэлийн хурлыг уйлцсан. Гоё гоё юм асуунаа. Би бол харин мал мэднэ шүү. Мал малж өссөн хүний үед энэ ч утас нь хийдэг ч юм. 88 19 3. Мөн үү? Баасан жаргал руу залгаж байна. Тэр 09 33 23 хий. Гэхдээ шударга нүдэн дээр лайв хийж байгаа залгана шүү дээ. Байна. Баасан жаргал гишүүн. А би мөнх эрдэнэ гэж хүн байна. Иргэн байна. Лайв хийдэг иргэн байна уу. Лайв хийж байна л да. Спикер дээр тавьчих уу? А? Хурал дуусгаад залгая. Орой 20 цагт ямар юмных нь хурал болдог юм бол? Өө нам дээр хурал болж байгаа манай нам маргааш бага хуралтай учраас. Оо та намынхаа коридорт гарч байгаа яриатай чи таныг одоо энэ олон хүмүүс үзээд байгаа. Одоо боломжгүй байна. Хоёулаа маргааш ирээ за. Таныг би нэг лайвандаа урих гэсэн хоёулаа мал ярья. Боломжгүй байна, намын хурал болж байна гинэ. <laughs> Ардын намын хурал болж байна гинэ. Боломжгүй намын хурал болж байна. Хоёулаа маргааш ярья гинэ. Ардын намын байран дээр очиж лайвдаж тэд нартэй очиж золгодог юм уу? Ганц нэг нь урьж оруулж ирж байгаад. За байсан жаргал боломжгүй байна. Манай намын хурал гинэ. Гэсэн бас коридорт гараад нэг ярилтаа иргэнтэйгээ ярьж байна. Байж байгаа намын хурал дээр үг хэлэхгүй шүү дээ. Нөгөө ингээл нэрээ бичүүлээл худлаа ярьдаг байхгүй. Баахан гарууд манай нам ч ялгаагүй. Худлаа яриад минутандаа гарч гэл худлаа гуцаж байгаа. Гуцаж байгаа хооронд гараал над руу ярих хэрэгтэй шин. Энэ бодвол олон минутаар гуцахгүй тодорхой шүү дээ, тийм биз дээ. За, Хөвсгөлийн Мөнхбаатар гэж нөхөр байна. Монголын төмөр замын даргаыг томилсон Мөнхбаатар заа юу. Асууна. <laughs> Одоо ингээ харахад айгүй тулгатай гоё гişүү ингээ. Гоё шаан энэ заа. Бас өөр 11-т дугаартай бизнес хийж үзээгүй гуйлгач юм. Яаж 11-т дугаар гарсан юм? 99 11 одоо би яриатай. Нардын намынх хурал болоод байна гэнэ. За би энэ Хөвсгөлийн Мөнхбаатар. Аял Мөнхбаатар гэж. Би биччихсэн юм байна. За залгаач. Мөнхбаатар өөрийнхөө найзыг Улаан Монголын төмөр замын даргаар томилуулсан давуу байдал олгосон авилгалын эсрэг тухай хуулийн 22-ийн 1-р зүйл заалтыг зөрчсөн. Их хуралд хууль баталж байгаа хүмүүс бол янз бүрийн хууль зөрчиж болохгүй байх хэвээр. Ёс зүй өндөр байх хэвээр. Давуу байдал шүү дээ. Мөнхбаатар дуудаж байна. Хурал хийдэг бол Монгол гоё хөгжихөөр болж байна даа. Супер хөгжихөөр болж байна. Хурлаар бол хурал, намын хурал, байнгын хорон хурал, бүлгийн хурал, хурган дарга нарын ч хурал замаа алдчихэв. За энэ Мөнхбаатар утас авахгүй байна. Мөнхбаатар утас хэд байна? 68 юм уу? За Мөнхбаатар руу залгаж байна. Та дараа дахин залгана уу? The number you have dialed. Хөвсгөлийн Мөнхбаатар гэж энэ л дээ би зургийг харуулъя заа юу. Энэ зургийг харуулъя да. Улс төрд нэрээ. Энэ нөхөр байна. Энэ араарай. За энэ Хөвсгөлөөс сонгогдсон их хурлын гишүүн энэ найзыгаа таван толгойн төмөр замын даргаар томилуулсан. Энэ нөхөр нь тэнд очиод балааг нь авч байгаа. Очиж өөрөөс нь асуумаар байна. Тий. Ямар аргаар томилогддог юм бэ? Тэ. Энэ зураг хөргөн байна. Хараа. Энэ нөхөр. Энэ нөхөр таван толгойн төмөр замын дарга. Хөвсгөлийн бүх хүчтэн ямар юм гэлээ. Энэ шааж гараа. Энэ байна. Өө яа дарга. <laughs> За байж дахиад зургийг хажууд нь. Энэ араа Мөнхбаатар энийг даргаар томилсон. Яваагаар селфи шаацсан. За энэний сая надад нэг өрөөндөө архидаад архичдтайгаа зодолдоод баахан жилийн моронж уусан бичлэг ирсэн. Би монтажлаад бэлдсэн байгаа. Гэхдээ өөрөөс нь асууж иж мөн үү биш үү гэж тодорхойлж иж тавихгүй бол бас юу би чи нөгөө хүнээс бас нэг жудаг байна шүү дээ. Баталгаажуулна. За Мөнхбаатар руу холбогдохгүй байна. За барилгын хөгжлийн төвийн даргаар томилогдсон томилсон тэгвэл хэний утас байна уу? 8465 юм байна. Батамгалан гэт энэ хоёр барилгын хөгжлийн төвийн даргаар барилгын инженер хүн сонгогддог ёстой байтал хаа байсан малын эмчийг авч тавьчихсан заяа. Нарагийн утас байна уу биччихтэй. Муу юм бол хойд гэр хар гэдэг шиг. Элбэгдорж Америкаас хулгайч захиалаад Нарагийн гэрийг ухуулсан гэнэ. Би тэгж ойлгосон шүү дээ. Мөн үү худлаа юу? Аа? Хэн гэнэ? А? А, энэ Бачаргалан залгасан байх шүү. Эргээ залгаад. Хий. Дараагийн нууц байна уу? Хулгайч байгаа утсыг бичээд ирээ, надад олон өдөр хайгаад. Монголын зөмөрд маш хулгай гэдэг нь хулгайч байгаа. Байна. Байна, Бачаргал гişүн үү? А, би speaker дээр тавьчлаа. Сайхан үйлч саварж байна уу? Сайхан таргаа орцоор саварж байна. Намайг Мөнх-Эрдэнэ гэдэг юм аа. Би нэг үзэл бодлоо илэрхийлдэг хүн байгаамаа live аар. За. Тэгээд таныг live ндаа урьж гин ганц нэг асуух юм байна. Ардын намын бүлгийн дарга болцсон гэсэн мөн биз дээ, тэ? Би андуураагүй бол. Тийм ээ, тийм. Тэгсэн. Төв аймгийн засаг даргаар бас нэг 8 9 жил 10 жил ажиллажлаа. Ажилласаа, ажилласаа. Засгаар дөрөв. За. Хурлаар нэлээн жил ажилласан. Насаараа дарга гэсэн ба шүү дээ, тийм ээ? Одоо ардын намын бүлгийн дарга. За, яахав? Тавилан юм даа гэ. <laughs> Яа яа яа. Зөв санаж зөөлөн гიშгэж явбал тэгэл болдог зүйл шүү дээ өмнө. Ард түмэн буруу гიშгэхэд болохгүй байх шиг байна, тийм ээ? А хоёулаа гоё live хийж чад гоё яриад өгөхөө. Би тан дээр нь явж чи золгодог юм уу гэж бодоод байна. Тэгэхгүй дөө маргаашаас тэг. А маргааш ч одоо 5 өдөр. Өнөөдөр уг нь 20 цагт танайх хотод байдаг байлгүй. Төв аймагтай юм уу? Ба би бүр хөдөө явна. Одоо хөдөө явж байгаа юм уу? Тэгж байгаа юм. Аа, тийм үү. Зөв зөв. Би очиж ганц нэг юм тодруулах хэрэг байна. Асуух юм байна. Маргааш хэдэн цагт очивол болох вэ? Оройхон шүү, ажил тарах үед л хүмүүс их үзнэ дээ. Маргааш намын баг хуралтай баг хуралд дуусгаад явах байх. А, намын хурлыг бол таслахгүй, тийм ээ? Таслахгүй. Их хурлыг бол харагдахгүй тасалсан байгаа харагддаг. Камерын өмнө харагддаггүй шүү дээ. Асан нэг хурал мурал тасалдаг тийм хэмжээний ёс суртахуунтай биш шүү дээ. Тийм үү, зөв зөв зөв. Гэхдээ яг та тэгээд намын хурал Тэгээд уулзъя минь дүү. Тий, тэгээд цагаа та хэдэн цагт хаана ирэх юм над руу мессежээр биччих. Viber-гээ чи мар бичсэн ч болно. Юуны хурлын явцыг харж байгаа цаг хэлье чинь нөхөө. За, хурал яг вэ? Хурлын процесс тэгэл хүн болгон худлаа яриад 3 3 минутаар шинэ жингээч ярьж заримдаа нэг 30 минут 3 минут янз янз л болдог. Би бас мэднэ. Өөр та бас шууд ард иргэдтэй миний live үзэгч нар цаг гаргая гэвэл тэгээд нэг хоёлаа нэг ойролцоо танай гэрт ч юм уу нэг цаг болоод эргээд хурал дээр яваад очиход болно доо. Би ч бас олон олон хурлын ард гарч ирсэн. Мэднэ. А хүн болгон одоо ингэдэг шүү дээ. Хуралтай гэж худлаа яриад гэртээ ч ярихгүй архи уугаад л яваад идэв. Сүүлийн үеийн хурлууд бол дандаа архидал болж байгаа. Манай нам ч ялгаагүй, би ч ардчилсан намынх шүү дээ. За за. Тэгвэл маргааш нэг орой нэг 20 цагийн алдад болж гинөө. Гэртээ танайх энэ хотод уу гэр? Хотод оо. 20-д яваад очив. Намын хуралтай байсан чи та нэг сонгогчтой нэг цаг гаргах чиш. Тэгээ цагаан сараар ахмад настай хүн байх шиг гэсэн. Золгонгоо нэг хоёр үг сольж тийм үү. Гэр орон хаалттай юу, нээлттэй юу? Энгийн амьдрал. Нууц гэдэг юм байхгүй шүү дээ. Оо та тэгвэл сайхан. Нууц амьдралтай хулгай бэлгийн хийцээд биш ихэнд байггүй. Аа, тийм үү. Ландшгүй дээ, тэгэл хүн чинь тэгэл уулзаал хоёр үг солихоор мэдэгддэг юм дөө. Би ч бас мэдрэмжтэй мэднэ бас. Аа, тэг тэг юм үү? Тэ. За, тэгвэл маргааш орой 20 цагт тохирчих. Хурлаа яг хойш тавьчих. Хэлж мэдэхгүй байна. Маргааш хоёулаа ярьж байгаад уулзахын үед уулзъя. Арай эртэж байг юм мэднэ. Уулзъя ямаа. За. За, окей. За. За, маргааш орой 20 цагаас нөгөө Бачаргал гээд Төв аймгаас сонгогдсон Төв аймгийн хурлын дарга, засаг даргаар ажиллаж исэн. Одоо ардын намын бүлгийн дарга, их хурлын гишүүн насаараа дарга гэсэн бодвол өмнө хурган дарга хийсэн байх л та. Засаг дарга, хурлын даргаар болж байгаа хүн чинь Базарбарамд өмнө хурлын дарга хийсэн, хурган дарга хийж исэн хүн бас level ахиад засаг дарга, хурлын дарга болдог байхгүй юу? Тийм биз дээ. Тэгэхээр насаараа дарга хийсэн хүн шүү дээ. Ёс зүйт аймаар амьдарсан хүн гинэ. <laughs> Маргааш очиод асууя та. Нэг 20 цаас барайл очие дээ, 20 к. Голохгүй байгаа. <laughs> Нэг цайны сүү барайл. Аа? Том өндөр цалинтай дарга нарт одоо би өөр юу ярьж орох вэ? Тэгээ нөгөө барилгын хөгжлийн төвийн томилсон нэг өөрийнхөө туслах барлагыг тавьчихаарай за юу. Төрийн өмчийн хорооны Цэнгэлийн холбож гэсэн дарга хийсэн. Тэр өөрөө Төв аймгийн бичээд барилгыг дагуулж очиж сайхан нүүрлэднэ. Тэ. Марксизмаар мал маллахыг заалгахгүй гэдэг шиг биш. Малчин манай малчин хүнээр том барилгын инженер хийлгэх юм гэнэ. Энэ үгүй хэлэхэд урлаг соёлынхан бол урлаг соёлгоо л хийгээ явах хэрэгтэй. Уран бүтээлээ. Мөн үү? А мал малладаг хүн бол одоо мань мэт одоо ингээд төв тойронд өссөн хүмүүс мал маллах гэхэд хэцүү шүү дээ. Малыг чинь сайхан хөдөө өссөн, ажилласан хичээнгүй ийм хүмүүс малладаг. Тэ. Малчид марксизмаар мал маллахаа заалгадаггүй юм. А инженерийг бол насаараа тоо болцсон тайм аа. Тоо мэддэг барилгын инженер болж игэл нэг магистр докторын зэрэг хамгаалцсан хүмүүс инженерүүдийг хариуцсан тийм аж албан тушаал хашдаг. Барилгын хөгжлийн төвийн даргаар одоо малтай холбоотой хүн аваачаад тавьчихсан байна лээ ах уу. За Нара руу залга гэнэ. Нара байна уу? Нара найз руугаа залгад юм уу? Рис 91 нөгөө Нара бас төр төмбөрийн Осьомпор гишүүн болцсон юм, бас хөндлөө очиж зоолгоо өөр. Говийн бордуу хоёртойгоо. Говийн бордуу Нара хоёртойгоо. Нарыг уц надад байна шүү дээ бас. Таны дуудлага дуудлага хадгалах үйлчилгээнд бүсгэгдэл. За Нарагийн утас холбогдохгүй байна. За барилгын сайдын үүрэг гүйцэтгэгч Баттамгалан гэж сүүлийн үед одоо энэ чинь сая барилгын сайд Баттамгалан Facebook дээр дүүтэйгээ АТ-гээ шалгагдлаа гэж бичсэн байна шүү. Вопрос цэг мн дээр гарцсан байна. Харуулъя. Баттамгалан шалгагдж байна гэнэ энэ нөхөр. Энэ нөхөр хараа. Энэ нөхөр энэ хоёр энэ хараа. Шуурхай мэдээ Баттамгалан сайд түүний дүү Батбаяр нарыг авлигатай тэмдэх газраас хэрэг бүрдэлтийн хэрэг шалгаж эхэлжээ гэж. Орхон аймгийн засгийн баяжмал юу юу ч гэнэ та. Ай ай. За тэгээд гүйцээгээрээ сонь шолгоорой энэ нөхөр бол насаараа их хурлын гишүүн юу ардын нам дагасан далдаакуудын нэг шүү дээ. Манай намд ч ялгаагүй энэ шиг тэгэл цүнх барьж байгаа л дараагаар болоод зөөлөн сэнтэнд очиод амар хялбар аргаар амьдрах гэсэн иймэрхүү золбин залуучууд бол Монголын төр зөндөө байгаа шүү. Тэдний нэг сайн шалгаарай. А тэгэнгүүтээ бас миний дүү, миний эгч, миний ах болохоор миний үеэл болохоор бизнес хийж болдгоо юм уу? Тэгээд ахын хувиар дүүгийн хувиар ахтай хандив өгсөн баах. Ой яа яа. Шаан үз. Тэгээ ямарынхан дүү нар болохоор зэрэг ингээд одоо бизнес хийх гэж зээл ч олдохгүй. Ямарынхан ах дүү нарын амьдрал болон төрсөн дүү нарт нь давуу байдал олдоод төртэй хамралтай том том албан тушаал том том тендер бизнес олдоод байд юм бэ. Тийм биз дээ. За Туваан руугаа залгая да. Туваан дуслах нь хоригдсон. Бас гэмт хэрэгт холбогдсон. Манай мөн Зандан прогоос ял гуйцсан шааж ийн гэсэн. Зандан тэр ял тусалдаг хүн биш шүү. Туваан. За Туваан руу залгалаа. Туваан их хурлын гишүүн. Ойр золгол тэгээд пэйж дээр тавиад. Би Тувааныг сайн мэднэ. Утсан дуудаж байна. Хоёр гурван гишүүд дээр очиж золгоот юм. Туваан. Ашигт Малд намын даргын үүрэг гүйцэтгэгчээр өөрийнхөө үүдэнд суудаг туслахыг томилж байгаад тэр нь Батны гарт болсон. Тэрнийх нь авгайн дүүн дансаар их хэмжээний мөнгө орсон гэж байгаа шүү дээ. Авгайхан дансаар гэлөө. Би энэ олонний үг ортолт би бол үнэн гэж харж байгаа юм. А Тувааны ойр тойрны улс төрд оруулж ирсэн хулгайч нар бол бүр хагацсан бодсон гахаа шиг болцсон шүү дээ. Тэр манай намын хийгэн дарга байсан нэг гуйлгач юм би. 300 онцон шааж ирсэн. Сая 600 онцон шааж илээ. Lexus 600 600 сая машин. Үнэтэй хотхонд амьдардаг. Юу ч хийгээгүй. Шивэгчин одоо эргээд Эрдэнэгийн гөлгийг бас намд оруулж ирсэн. Эдгээр бүгд нэг мап. Өчигдөр ямар юм нэг Монгол яа яа. Фракцийн зоолголч гэх шиг. Хуцсан нэз. За авахгүй Туваа. Туваа зав. Би нөгөө ашигт Малтмалын Баяр Мандлагыг даргатай уулзсан байхгүй. Баяр Мандлаг Туваан уул уурхайн сайд болонгуудаа явуулаад мөн үү? Тэгээ би Туваанд ингээд тэр зургийг явуулсан. За яа. Гудамд тааралчаа сони мэрц байна уу? За сайн байна уу? Сайхан уулж сайхан аварж гэнэ үү? Сайхан сайхан. Би live хийж байна. Speaker дээр тавиад хоёр үг ярьчихвал болж гинөө. Хаана явна? Байна. Байна уу, байна уу, байна уу? Байна уу? Хөдөө явж шүү. Золголт гусаад байна уу? Золголт дуусч байна уу? Нэг очиж золгодсон юм бол live хийгээд миний live аар нэг ороод надтай нэг сайхан золгоод энэ ард түмэнтэйгээ нэг хууч хөрөж. Арай л дуусаагүй байна. Хэзээ дуусгах юм? Нөгөөдрөө дуусах. Зөв зөв. Ард түмэнд золголт хийгээд яваад байвал ард түмний амьдрал сайжирчих шинжтэй байх шиг байна уу? За яг ба. Ахмадуудтайгаа золгохгүй учраас. Аагүй ахмадуудыг хөөрхий зайлвал тэгээд одоо золгож нэг хошгоруулах биш тэтгэврийн нэмчихэл тэгэл золгосон золгоогүй цаадуул чинь баярлж шүү дээ туваанаа. Үнэн биз дээ. Үнэн биз үнэн. За тэгвэл нэг эрүүл нэг яриа тэгээд заримдаа ч өөрөө ч утсаа авахаа больчихсон байх шүү. Дамаа их хурлын гишүүн болсноос хойш бол <laughs> аа үнэн үнэн би өөрөө ч мэдэж байгаа тий. За. За. За туваа утсаа аваад ярьж байна. Золголтоор Дарханд явж байна гэнэ. Өнөөдрийн зураг нь. <laughs> Гэхдээ ахмадуудтайгаа очиж золгоно гэх юм. Тэгээд ахмадууд их хурлын гишүүдийг ир золголоо гээд амьдрал нь сайжраад тэтгэвэр нэмэгддэг бол одоо юу гэхгүй энэ 126-г бүтэн жил золголтонд явуул. Бүх ахмадуудтай золгоол. Үгүй тийм биз дээ. А зүгээр ахмадуудын тэтгэврийг нэмээд нэг ахуй амжиргааг сайжруулчвал эднийг ир золгосон золгоогүй тэгээд хөөрхий өдөр болгон ахмадууд одоо сайхан амьдарч шүү дээ. Тийм биз дээ. За туваан золгоно гэж байна уулзна гэж байна. А би туваантай уулзж байгаад асуух юм их байгаа. Тэ. За өнөөдөр манай Гантөмөрийн төрсөн өдөр гэнэ. Гантөмөр гэдэг энэ нөхөнийг би танилцуул хүмүүс таньдаггүй мөө өөрийгөө улааг даргал гэж боддгийг. Энэ Гантөмөрийн төрсөн өдөр гэнэ. Би Facebook дээр пост оруулсан. Энэ хүнийг Гантөмөр гэдгийг өнөөдөр түүний төрсөн өдөр гэнэ. Мэнд хүргэе. Үлдсэн амьдралдаа ярваахгүй бузар үйл хийхгүй зөв амьдраарай үр чинь үлдэх хорвоо шүү гэл. Одоо би л болсон хойно ингээл мэндчилгээ дэвшүүлээл үнэн үг хэлэх юм даа хөөрхий. Тийм биз дээ. Манай хүн яагаад гэвэл ингээ ярвайгаад иддэг байхгүй ингээл дуугарч ядаал үг мүг ярих гэж бас хэцүү штэ. Хэцүү. Хүн бол нэг хурдан шуурхай нэг хоёр үг солиол заавал за гүүл гүүл явна гэл бодлогошроол нул ухаан царайлал хуучин нэг социализмын үе гэдэг юм да мэдэхгүй дээ дээр үед одоо энэ сүүлийн үеийн залуучууд мэдэх юм уу? Ленин багш нэг цонх руу хараал нэг бодлогошроол тийм зураг явдаг шүү дээ. Яг тэрэн шиг л хусаад шиг дотроо бол. <laughs> Тий Оюук руу залга гэнэ. Утсыг бичил дээ би залгая. Оюун Эрдэнэ залгаж болно утсыг бич. Оо намын дарга руугаа нэг залгаат тий. Одонгийн зогт хэрэл рүү нэг залгаат тий. Батлах гардуулаа шаагаад байлээ. Би бол хэлсэн шүү дээ. Нам хулгайчдаасаа салаа шинжлэгчээ. Тэгвэл батлахдаа батлахгүй одоо тэгээд ард түмэн дэмжинэ. Мөн үү? Гэргэг мэргэг гээл одоо юу юм тэр одоо нэг одоо алтан мөнгөн гэргэг гэж миний мэдэхээр гэргэг чинь нэг ийм нэг иймэрхүү гавтгай юмд Чингис хаан зохиогоод мөн үү? Ингээд алтаар хүрлээр хийгээд ингээд дайн байлдаанд явахдаа ингээд элч төлөөлөгч явуулдаг байсан юм гэргэг гэдэг байсан гэж түүхэнд бичсэн юм байлаа. Одоо тэгсэн чинь нэг ийм цэнхэр бичгийн цаас ингээд хавтсанд хийгээд нуглаад. Тэ? Гэргэг гэдэг одоо бас энэ Чингис хааныхаа одоо энэ авчирч ирсэн энэ гэргэгийг ингээд нэг цэнхэр цаасанд гавчуулаад гэргэг гээд ингэж гардуулснараа гэргэг болчтیں гэнэ. Болохгүй л дээ. Манайс зөвлөгөө авах хэрэгтэй л дээ. За Зогтгэрэл рүүгээ нэг залгаатай. Мэнд мэдээтэй. Муу цаан ч бас намын дарга. Эднэрээс асуух юм байвал надад бол их л байна. Бичээрэй та нар. За би бол бусдаас асуунаа. Хэнийх нь хамааралгүй явж ирсэн. Үнэн. За Одонгийн Зогтгэрэл. За энэ Viber надад байд юм аа. Би Viber-аар нэг залгаатай. Одонгийн Зогтгэрэл, Одонгийн Зогтгэрэл, Ц огтгэрэл. Цогт Viber-аар хайнда. Одон. За байж. Цогтгэрэл. Цогтгэрлийн утсыг доор өчөөд юм. За байж байгаарай. Манайхаан байж байгаарай, би Цогтгэрлийн утсыг дахиад энэ нэг намын нэг групп шүү байгаа Цогтгэрлийн утсыг хүмүүс сэндэд бичээд байгаа шиг байсан. Би хараад те. Манай хэн бичсэн байх шиг байсан. Маа энэ байна. Энэ рүү дараад ингээ орохоор гараад ирнэ. За Цогтгэрэл рүү золгож байна. Зэн кулд руу залгала гэж юм. Тэтгэвртэй гарцсан төгцөг рүү яаж залгадаг юм. Хэн ч тоохоо байцсан гуйлагч юм. Залуудаа бол бас л цагтаа том хулгайчуудын нэг байсан. Одоо ч өөрөхөд тэгээд гөгшөө орны нас бол хулгайч болсон юм шиг байна ш. Зайлвал. Зэндэ хөгийн бэлтрэгийн кулд гэж хулгайч. Тэ? Эрдэнэ рүү залгадаг юм болов? А 63 60 юм байна. Мм. Танилцуулъя, манай намын дарга марга ч хүмүүс таньдаггүй шүү дээ. Гантөмөр гэж ямар залуу байсан гэсэн харуулж байгаа залуу ч юу бах та өөр. Одоо ч өвөө болцсон байх өөр. Эд нар чи өөрсдөө лаг таньдаг гэж боддог байхгүй. Таньдаг лидер өө яа яа. 99 11 байж. 3 69 юм уу? Мөн үү? Аа, тийм байна. Энэ юм байна. Тэгээ залгach. Цогтгэрэл гэж ардчилсан намын даргыг та бүхэн танилцуулъя. Сүүлийн хөдөө орон нутгийн улс төр мэдэхгүй залуучууд бол таньдаггүй юм. За яг улс төр мэддэг мань мэд хэрүү зэмрүү сонирхдог хоёр намд байгаа болонтой улс төрийн идэвхтэй хүмүүс бол гадарлана. Тэ. Дорилогжив хуурай дуу. Дорилогжив прокурорын дарга өстэй. Бага амьтан элмэгдүүлээд нэг шорон шаадаг. Үндэслэг өрөнгөцсөн гэл яриад фэйсбүүкээр бичигдээл цагтаа бас 461-т надлаа адилхан хориг хоригдол гарч ирээд байсан санаж байна уу? <laughs> Тэр нь хуурай дүү штэ. Би бол одоо энэ намынханд ганцхан юм хэлээд байгаа байхгүй юу? Хулгайч нараасаа салаа. Ард түмэн бол хулгайчгүй намыг хүснэ. А хулгайч нар байвал те юу намд битгий хэл шоронд явахад нь туслаа. Тэ. Хууль сахиулагчдыг шахаа гэд. Төрөө цэвэрлж иж гэрээ цэвэрлэл улсаа цэвэрлэнэ. Гэрээ зохицуулж иж засч иж бие заснаа. Бие засч иж гэрээ заснаа. Гэрээ засч иж төрөө засна гэдэг юм аа. Төрд хулгайч нарыг ард түмэн одоо манай улс яагаад ингэж энэ сайхан боломжин дээр хэцүү амьдраад байгаа нь бол хулгайчдад дарагдсан үнэн шүү дээ. Хуйвалддаг, худлаа ярьдаг улс төрийг бол одоо хэдэн хулгайч нар давуу тал амьдралын боломж, амьдрал сайжруулдаг арга хэрэгсэл гэж бодоод байна. Хоёр намд ялгаагүй. <clears throat> Хоёр намын одоо те нэр дээр сүүлийн энэ зах зээлийн эдийн засгийн нийгэм шилжснээс хойш 36 жилийн хугацаанд бол хоёр намын нэр дээр хулгайч нар бол хангалттай баяжсан. Ард түмний амьдрал бол өдрөөс өдөрт доройтож байгаа. Тэгээ манай дарга нар зурагтаар бол аягүй гоё ард түмний амьдрал гоё байгаа гэд ярьдаг, мөрөөддөг. А тэдний хэлж ярьснаар бол ард түмний амьдрал өдрөөс өдөрт сайжирсан гэж боддог тэгж андуурдаг. Мөн үү? Давгаа аварга руу залгах шиг тэрийг баасных нь аварга гэдэг бэ. Японд гэрийн буурин дээр гүзээтэй хэдэн нөхчүүдийг түрж гаргаж байгаад ирсэн хүнийг би аварга гэхгүй шүү дээ. Би Монголынхоо харин тэр үндэсний спортын аваргуудыг аварга гэж шүү дээ. Тод манлай оёш чи аварга, морины зээ цол мөн үү? Энэ бөхчүүдийн аварга, дархан аварга, далайн аварга те, аварга, арслангууд те. Дөрвүүлээд арслан авна гэдэг чинь аваргатай л ялгаагүй шүү дээ. Аймгийн аварга, сумын аварга, шатар теннисний аварга, эднэрийг аварга гэхнээс юм уу? Ирээ цирк хулгай хийгээд худлаа шаагаад Монголын ард төмөрийг нүүрэн дээр шаацсан юм уу? Давагдорж мэт юмнуудыг баасных нь аварга гэх. Харин ахын аварга гэж магадгүй сумын аварга. За, юм байна. Өөр хэн рүү залгах вэ? Ганц нэг гишүүд орж ирж хараад лах шиг байна. Нэрийг хэлчихвэл дуракуудыг од болгочих байх та. Аа? Над руу тоогоо залгаасаа гэж бодоод байгаа байх та. Тэ. Тэгээ манай намын залуучууд ингээд ингэмээр байгаа юм л да. Хөөе. Одоо ингээд би одоо нэг намд найз нөхөд гээл явж исэн хүмүүсээ нэг мяалаад тахч бас хаашаа. Өнөөдөр нэг улс төрийг бол мөнгө гэж хармааргүй байна. Өөрийн чинь үр хүүхэд, өрөөлийн үр хүүхэд, монголчуудын ирээдүй хойч өнөөдөр сайн сайхан явхад та нарын үүрэг оролцоо шударга ажил нь тэ гудамнаас л би тэднийг шахаад болмоор санагдаад байх юм. Томилгоонд оролцохгүй, томилгоогүй яг хуулийнхаа дагуу шилэн ил тод томилоод шахаа шаардаал явчвал төрийн хүнд зүвт гэдэг арилал ингээл явчмаар санагдаад байгаа юм. Харамсалтай нь байхгүй. За, энэ юуны даргаар нэг нөхөр томилогдсон. Эрдэнэс Монгол гэж компанийг татан буулгана. Занданштраа, Зандан бро. Эрдэнэс Монгол гэдэг компаниг татан буулга. Тэнд нэг хулгайч очицсон, одоо бас л нэг гуйлагч очицсон. Өнөөдөр 40 гаруй хүнд тэтгэмж олгоцсон. Өөрийнхөө хамаарал буй хамсаатнуудыг даргаар томилцсон. Өөрөө сонгон шалгаруулахгүйгээр очицсон сууж байгаа. Татан буулгана. Монгол Улсын их сургуулийн мундаг мундаг эрдэмтэн доктор, профессор багш нар тэ чадaltaй завтай тэ техникийн сургуулийн чадaltaй завтай багш нарыг оруулах ёстой шүү дээ. Энэ зогоо залгаад байгаа чи. Байна уу? Байна уу? Ундрам гинүү? Ундрам руу залга гин. 69 89. За, ундрам. Гал тогоо ундрам гэж. Тийм хүмүүсээр зөвлөх үйлчилгээ үзүүлээд болоо штэ. Бүхэл бүтэн Эрдэнэт, Дархан, Шивээ, Багануур, өөр Оюу толгой энэ ууруул уурхайнуудаас цэвэр ашигыг одоо юу лээ нийт борлуулалтын 0.5% билүү. 5% нь авдаг. Жилд хэдэн зуун тэрбум төгрөг цуглуулдаг. Тэгээд хэдэн хулгайч нар гадаадаар зугаалдаг. Бие биендээ тэтгэмж олгодог, давуу байдал олгодог. Даваа далаа гэдэг нэг жацаг бай. Би уг нь зөв ажиллаарай гэж хэлсэн үг авахгүй юм байлээ. А тэр ундрам руу залгаатай та ундрамын утас байна уу? 69 89 гэн. За, залгая. Энэ зам 69 89. Ундрам 69 89 гэж шүү. Гал тогоо ямар ундрам гинэ? Доор биччихэж. Нэг нөхөр Г Эрдэнэ гэж нөхөр. Ундрам гэж шүн нууц биш үү? Доор миний комментны доор бичээд байгаа. За, уучлаарай. 96 89 юм уу биз дээ? А биш вэ, би буруу залгачих. А ундрам бай надад татсан байна. Би буруу залгачих. Ундрам. Хулиг Чимбагийн ундрам. Хулиг Чимба гэдэг аав нэг Монголын нүүрсийг тэр тэнд юун дээр ухдаг нэг нөхөр байдгийг. Хулиг Чимба гэдэг. Өр монголчууд хятадууд хулиг Чимбагаар битүү мэднэ. Гэрээ хийгээл бага хүмүүсээс мөнгө шаагаад нүүрсээ нийлүүлэхгүй. Хулигтаа шаагаад байдаг байхгүй. Тэгээ намайг консулаар ажиллаж байхад танайд нэг юм хулиг Чимба гэж ийм хүний зургийг хар даа гээд харуулаа шаасан удаачгүй хүүгээ мөнгөөр зодоод их хурлын гишүүн болгоцсон шааж исэн. Охиноо. Доор юу гэнэ? Ундрам чи садар ундрам гэсэн бичсэн шүү дээ. Садар ундрам гэж. Бас төрд бас тийм ээ. Ийм садар хүмүүс байж болохгүй те. Төр төмбөр яс ямбгараа. Хулиг Чимбагийн эс ундрам. Соёлын сайд гэж үз. Соёлын сайд дээр хэдэн хулгайч нарын хүүхдүүд томилогдоод сурчлаа шүү бүр. Өмнө нь номин гэл нэг байгалийн алуурчин бас л нэг хэрэг охин очсон. Гадаадуудтай байхан гэрээ гэл явсан. Номин руу залгад юм уу? Утас нь байна уу? Лавгдорж юу руу залгаж байна? Жодвын Лавгдорж бай. Эрдэс Монголыг татан буулгах зөв гэж байна. Ахан татан буулгана. Маргааш ганц газараар очино. Яг гоо тэмцэл гэдэг чинь тэгэл иймэрхүү маркаар тэмцэж штэ. Ер нь бол заавалчгүй тэмцэлгээд эх орны нэр төр бариад нэг сахал самбаа тавиал худлаа үнэн шаагаал те. Гадны хөрөнгө оруулалтыг гацаагаад байдаг гайтай хэдэн хулгайч нарыг хилдэггүй штэ. Иргэн бүр эх орон ч байдаг штэ. Иргэн бүр эх орныхоо төлөө амьдардаг штэ. Тэ? Утсаа авахгүй шүү. Бас намын хурал гэж байгаа юм болов уу? <laughs> Хуйлч багийн Ундрам руу залгаж соёлын сайд их хурлын гишүүн яа яа. Одоо Монголд бол хэдэн дарга нарын хүүхдэл таам гарч ийн өөр жирийн ардын хүүхдүүд бол ууланд хэцүү байгаа шүү дээ бид нар. Тэ? Нам одоо хэрэггүй л гэж. Одоо Facebook найзуудаа намын нэрээр шоу хийгээд байгаа хулгайчуудыг ам блок гэвлээ. Ам блок хийн шээ. Блок хийж байгаа заа юу. Тэгэхээр намайг сайн дагаад бай. Би аль аль намын бузруудыг ингээд лайвдаад байгаа нам мэдж байгаа та. Хэнтийн засаг дарга Идэрбат гишүүн лүү залгаарай. Хулгайч гишүүд дээр очихоо очиж байгаар гэж шааж. Тэрийг хулгайч биш гэж хийлээд байгаа. Бас л нэг дарга хийж байсан суганы ус үз би танихгүй мэдгэчгүй. Тэ. За өндөр бол утсаа ёстой авдаггүй юм байна. Ёстой авдаггүй юм байна. Гишүүдийг бол маа гэж салавч тойргийнхан гишүүдийг бол бүр авахгүй. <laughs> За Вамбер луу залгаат. Вайбер луу залгаат чи да. Бодвол Viber гэж юм ашигладаг байлгүй дээ. Хэд гэлээ? Биш байна. Хэд ч утсан. А тий. Нөө Viber руу залгах чинь. Их хурлын өндөр гишүүн Viber-ын улаан дэлхний нэг Viber мөн байна ингээ зураг мураг харуулсан. Бас клипний. Туван сая утсаа авч байна. Авахгүйгээ яах юм улам бузрын дуудаад ирж наад болчихсон. Тэгээ бузраа дуудахгүй тул дайсандаа утсаа авч юм чи сайн нөхөө гэж яаж. Бас зальтай болгооч. Утсаа авч ундрмаа.Өөге өөге. Хулагчин багийн өөге. Танаа авч хулагчин баг гэдэг би мэднэ шүү дээ. Бас л нэг байгалийн том баялгаар баяжиж байгаа хулгайчууд шүү дээ эд нар. Тэ? Үндсэн хуулийн 6 дээр ард түмний одоо газрын доорх хэвлийд орох баялаг ард түмний өмч гэж байгаа. Одоо хулгайч нарын өмч болсон. За энийг би юу гэж ойлгодог бол уул уурхайд ажиллаж байгаа хүмүүс өндөр цалин дэлхийн жишээний цалин авч байвал уул уурхайг эсэргүүцээд байгаа юм алга. Канадад, Австралид, тийм Америкт өнөөдөр уул уурхай дээр ажиллахад өндөр цалин авч байна. Захын уурхайч 10,000 долларын цалин авч байна. Нэг нөгөө хэлэхэд захын уурхай чинь Канадад 10,000 долларын цалин авч байгаа. Тэ. Үнэн шүү дээ, тэ. Тэгэхэд Оджаргал гэдэг нэг байгалийн алуурчин Баянхонгорын шинжийн институт байгаль алж байгаа. Мянган долларын цалин тавьж байгаа. Өөрөө 9000 долларын зусалжиж байгаа. Бүр илүү гаргаад алтан дээрээс ашиг дээрээс нэмээд энийг бол хариуцлагагүй уул уурхай гэдэг. Тэ. Холиг чимба гэж хүмүүс янз бүрээр л ярьдаг. Би бол холих нэрийг мэддэг. Холих хулгайч. Намайг урд байхад хэд хэдэн хүмүүс Монголд ирээд гэрээ энэ гэж худлаа хуцаад хүмүүс авчирч яд нөгөөдүүл нь над руу залгаад бүхэл бүтэн зардал мөнгө гаргаад энд ирсэн чинь алга болчлоо гэд. Өчнөө хятадуудтай гэрээ хийсэн, үр монголчуудтай гэрээ хийсэн, нүүрсээ нийлүүлэхгүй алга болцсон. Үнэхээр холих хүн байна уу? Холих хийж одоо хятадаар юу гэдлээ? Тухайн үед тэ. Хятадыг гараад гэлээ тэгээдсэн. Тэгээ би холих юм байна та гэж бодож исэн юм хэ. За ундар муцаа, холих чимбагийн ундар муцаа. Үнэнийг чи ярина. Очиж зоолгоё. Соёлын яамн дээр очие. Өмнө нь Оюунбилэг гээд нэг садар бузар танаа дээр тэрийн нэр хийж ирсэн. Байна уу асууя. Оюунбилэг гээд нэг мэнгэтэй цогцгийн соосог байсан юм. Мэдэн шүү дээ би тэд нарыг. <laughs> Хулгайчуудыг. Ядч яхад миний ой тогтоолт гайгүй юм аа. Нэг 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 тогтоохоор мартахгүй юм байна. Хэдэн жилийн өмнөх юм мартахгүй юм. Хүн надад туславал тэрийг хүртэл мартахгүй. А би харин хүн тусалж байснаа мартчихдаг юм. Тэ хүний тусыг бас байнга санаж явах удахгүй шүү дээ хүний хувьд. За, энэ соёлын яамны соёлгүй Хулагч Хямбагийн садар ундрам утас авсангүй. Ард түмэн доор өчөөд ширээ ундрам гэд. Миний мэдэхийн тэр нөхөр мөхөр араар нь тавиад гэр орондоо заваарч ирсэн гэдгээр ард түмэн мэддэг байл. А сануулж явах хэрэгтэй хулгайч нарыг. Үнэн мэт тэ. Мм. Дархан газар хэн гэдэг 45 лав зэрлэг гахай сүргийн нэрмэр нандалсан ядсан бай. Уцаараач. Энэ мө асаа мац бас гуццсан байна. За, манай одонгийн цогтгорл утсаа авахгүй байна. Амны гишэгтээ даргадаа. Би яагаад амны гишэгтэй гэж байгаа юм гэхээр хөөрхий. За яг дараад нь ярья да. Юм болгоныг нэг доор бас яриад яах вэ? Уг нь уулзж байгаад яг нүүр нүрээ харж лайв хийж байгаад фэйсбүүкээр оруулж байгаад би нүүрэн дээр нь асуумаар байна. Тэ. Өнөөдөр ардчилсан нам хулгайчдаас салж чадах уу? Тэ. Батлах нэг хулхины батлах гардуулаад нэг хуучин цэнхрийн шинэ цэнхрээр солиод надад хуучин цэнхэр батлах зөндөл байгаа шүү дээ. Чи тэр ширээн дээр юм үзээдэх. Миний батлах, намын батлах. Тэ, гэрэг гэдэг үг нэмсэн байлээ. Бүхэл бүтэн тусгаар тогтносон Америк тэгэл нэг Монголын нэг намын гэргээгээр Америкийн виз олгоод тийм чинь байдаггүй маас. Тэгж шааж болохгүй л дээ миний даргаа. Тэ. Сайн намын шинэчлэлийг хийж гэн эднэр. Би бас гайхлаа. Одоо юм болгоныг шүүмжилмээргүй байна. Тэгэхдээ шударга баймаар байна. Ийм юмнууд хийж байгаа байхгүй. Хараа. Энэ хараа. Намын энэ ингэнэ сонгон шалгаруулах хороог зохион байгуулах 9 хүн гинэ. За, Цогтгэрэл өөрөө дарга өөрөө орцсон. За, энэ Цогтгэрлийн нэг жинхэнэ одоо баруун гар юм шиг байна. Хуучин одоо хоёр гэдэг нэг шивэгчин Гантөмөр генсекээр тавьж ирсэн. За, энэ болохоор зэрэг поп Элбэгдоржийн дүү хэн дуулж иж нэг юм гишүүн болсон манай Пүүжээ. За, энэ манай Туван Эрдэнэ л явдаг жорлон гэсэн шүү. За, манай бетон гамба. За, энэ Элбэгдоржийн нөхөр PR-аар өөрийгөө лаг гэж боддог. Хэн блээ дээ энэ чинь ган хэн гэдэг билээ бас нэрийг мартчихжээ. Тэ. За, энэ Нарантуяа эмээ. Энэ Нарантуяа их хуралд нэр дэвшижээс хэн ч сонгоогүй. За, энэ манай Нүрзэд бацаан. Тэгээ Женког олон жил дагаж байгаа. Женког дагаад амьдрал нь сайжирдаг бол сайжрахаар боллоо шүү дээ. Нүг яхан дөө. За, энэ манай гала компани. Тэ. За, энэ Мөнхжаргал гэд. Тэ. Би эднийгээ дэндүү мэднэ. За, энэ оюун дээр авгаа. Энэ араа. Эднэр намын шинэчлэл хийнэ гинэ. <laughs> Одоо ядаа туш ингээд юмаа ил тод ярьж байгаад намын шинэчлэлээ манийгаа ч гэсэн гар үе оролцуулаач. Тэ, миний нам бидний нам штэ. Та нарыг одоо хэн лидер мундаг гэдэг байгаа юм. Тэ. За яг намын талаар сүүлд нь ярья. Тэ. Жагаар залга гин. Ямар жагаа? Аа? Тэр бузар жагаа юу? Буян бузар намын дарга. Тэр лүүгөө далгад инж тоох хинч шулцаар бузар. За маргааш ингээд ардын намын нэг гишүүн дээр очихоор боллоо. Одоо нөгөө гэрт нь очиод би мэдээж айлд бол бас хүндэтгэлтэй хандалгүй яах вэ? Нэг цайны сүв бариад очино. Тэ? Манай намын батлах яах вэ? Энэ нөгөө үндэсний бодлогоор нэг шүний батлах байсан. Мандат энэ тэр над зөндөө юм бэлд. Ийм цэнхэр гарцыг гэргээгээл гардуулаа яваад байгаа. Тэ? Намын гишүүн Даваагийн Цогтбаатар руу залгаач гин. Тэг өдөр тутамдаа залгаа уулздаг юугаа ярьдаг юм. Тэ? Бас хулгайч энэ тэр гэж хуцаж байгаа. Хулгайчуудаа наадах чинь нэг өнчийн шиг авч үжээгүй хөгжлийн банкнд нэг мэргэжилтэнгээр ажиллаж ийсэн. Дээд талд нь ажилласан дарга нар зөв зүгээр байгаа заа. Өө тий энэ цэнхэр батлах дээр гэргээ гэж бичээл намын батлах болчтой гинэ. Миний батлах байгаас дараа. Тэ? За наа чи яах вэ? Тэ энэ намын батлах ямар байхан сонин биш ээ. Зүгээр хулгайч нараас салмаар байна. Би одоо ингээд 27 он 28 онд намаа дэмжиж явмаар байна. Гэхдээ хулгайч нарыг дэмжмээргүй байна. Тэ яг нэг нөгөө хэлэхэд. Тэ энэ тэн штэ Мөнх Эрдэнэ танай нам бүтэхгүй нам шинэчлэгдэхгүй байна гэж чинь захын хүн хэлж шít. Тэ. Тэгэхээр намаа шинэчилж хулгайчгүй нам бол гөгшин залуу хамаагүй зүй хүмүүсийг оруулж ир. Тэ? Сайхан намтай туршлагатай төрөөсөө хулгай хийгээгүй өөрийнхөө ахуйг шийдсэн сайхан ахмадууд байна, оруулж ир. Сайхан шижигнэсэн ахуйгаа шийдсэн залуучуудыг оруулж ир. Тэ? Яагаад гэвэл өөрийнхөө ахуйг шийдээгүй хүн өрөөлийн ахуйг шийддэггүй. Бид нар өөрсдийн ахуйг шийдээгүй хулгайч нарыг энэ 30 жил бид нар худлаа хулгайч нарыг сонгосоор бид нар 30 жил холигдуулсан. Одоо Солонгос бол тэгдэг юм байл шүү дээ. Ер нь дэлхийн улс төр тийм. Өөрийнхөө ахуйг шийдээгүй улаан хулгайч гуйлгачин бусдын ахуйг шийддэггүй маа. Худлаа шаадаг юм аа л гэж. Тэ. Үнэн. За даваа талаа Бацаан руу залгаа тэ. Бацаан руу залганаа. Эрдэнэс Монголыг татан буулганаа. Би өөрт нь хүний ёсоор хэлсэн. Хүний үг авахгүй нохой шиг гуцаж байвал би чамтай гөлөг шиг харьцнаа. Даваа талаа заа юу. Залгаж байна би. Хүнийг нохой шиг харьцаж байвал би гөлөг шиг харьцана даваа талаа заа юу. Чацга минь. Эрдэнэс Монголын захирлаар Зандан шидэр ерөнхий сайд чамд давуу тал олгож томилсон байна. Чи очиж багаараа ирнэ гэж хэдэн хулгайч нарыг хууль бус томилуулсан байна. Өнөөдөр авилгалтай тэмцэхийнхаа яагаад энэ Эрдэнэс Монголын хөөш энэ даваа далайг ямар амархан богинохон хугацаанд гүйцэтгэх захирлаар томилчихвоо. Энэ бусдад давуу байдал олгож шít очоод зүгээр ажиллаж байгаа залуучуудыг тэтгэмж нэрийн доор төрөөс хохирол учруулаад олон зуун саяын тэтгэмж өгч байна энэ хулгайч. Жацга минь утсаа. Үү жацгачаа 8811 та утастай бас. Гуйлагч хэдийдээ мөнтэй дугаар авчив. Би энийг гуйлагчин байхыг мэдэх юм. Тэ. Би ах нь хүртэл манай найз би мэднэ шүү дээ. Тэгээ миний найзын дүү гээд би энэний толгойг хэлэх юм уу? Би яг хүнээс нэг хоёр үг унахчдаг шүү дээ, тэ. Мангар хугацаанаас хоёр үг унахсан. Сонгуульд ороо шатцсан хаа. 2 сая төгрөгөөр. Таны найз Чадвар ахын мөнгө үрээд дууссан. Одоо манайх өртөө компани давбарах гэж гэсэн. Яс ахтайгаа хулгай хийж байгаа юм уу? Аа тэг эдрэг анхаарна шүү. Ахад нь ч хүртэл би хэлсэн. Тэ. Сэдэв сүрэнгээ миний найз байдیں۔ Зөө. Тэ. Дуудаж чинь. Утас авахгүй. Үгүй чацга. Эрдэнэс Монголыг шорон шиг хаал хаамалгыг бүгдийг нь хаасан байлаа. Тэ. Даваа далай Жацга минь би чамайг шударга ажил боловсон хүчний оронтой гарсан болвол нээлттэй сонгон шалгаруулж энэ сайхан монголчуудаасаа чаддаг нь томил гэж хэлсэн. Чи хэдэн хулгайч нар томилсон байлээ. Чиний баг гэж байхгүй. Би чамайг хулгайч нарын баг бүрдүүлэх гэж харж байна. Даваа далай ойлгосон уу? Эрдэнэс Монголын захирлаар Баян хонгор үр хангай ар хангай тооц сонгоогүй нэг балаа бацаан томилогдсон. А би live чинь даваа далай чамд voice үлдээлээ. Тэ. А би voice-аа сонсогч. Би чамайг шударга ажил боловсон хүчний оронтой гарсан болвол Най би нараа дотор нэг бас миний таньдаг нэг бацаан ажиллаж байна. Хамтраад ажиллаарай гэсэн. Тэр нэг тамга мамга хариуцсан юм шиг байна. Тэгсэн чинь тамгыг булаагаад авчихсан. Засгийн газрын тогтоолж өрчөөд хувийн компани шиг яах гэж байгаа. Бүх юмаа дэргэдээ авч хулгай шаах гэж байгаа. Би бүгдийг чи ил тод ярина заа юу. Чи ахыгийн дуудаа байж байгаа за. Жацга минь чамайг байранд чинь тавина. Чи тэр тэтгэмж өгөх гэж байгаа өгсөн дарга нарынхаа цалинг чи өөрөө төлнө шүү. Чамд мөнгө байхгүй. Чи хар бар ажлыг төл. Уурхай дээр очиод нүүрс жоод барь яв. Дарга гал худлаа гуцаал уурхаагаар баахан явсан байлээ. Одоо энэ манай энэ дарга нар байна шүү дээ. Сая өмнө говьд хууль зүйн сайд гэдэг нэг миний нэртэй адилхан амьдаа нэг нөхөр явчихжээ. Ардаас нь баахан дарга нар дагацсан. Ярваасын явж ийн гинэ. Зүгээр л ганцаараа нэг машинтайгаа жолоочтойгоо явбал яваал тэгэл очиод яах вэ хууль зүйн талаас яах вэ гэл явал та. Тэнд ажиллаа хийж байгаа онцгой байдал хэлийн цэрэг баахан хүмүүс дагуулсан. Одоо нэг социализмын үе шиг ингэж нэг баахан болсон болоогүй дарга нараа дагуулж явж ажлыг үрж сүгсэлздэгээ болио. Хөөе. Ойлгож байна уу? Цомхон минималист чадварлаг ажил. Тий, тэрэн шиг нь даваа талаа тэнд очисон тэгээд худлаа гуцаад явж гин гэсэн. Чи намайг дагаад уурхай очих гөлөг минь. Би чамд уурхай ямар байдгийг харуулна мүү чацга минь. Зайлуулна за. Харин чи Эрдэнэс Монголын гашааг шорон шиг болгоцсон байлаа. Чи тэр хашааны код мод те илүү дутуу юмнуудаа бүгдийг авч яарай. Чиний хувийн компани биш шүү мүү золбон бацаа минь. Монгол банкнд ажиллаж байсан шүү дээ тэр даваа далай. Тэр зургийг авчраад над руу вайберээр явуулаад тах та. Монгол банк чи яавас мө нягтлан хийж байгаа бидний Монгол банкны буянгаар чи гадаадад магистр сурсан ч юм уу үгүй ч юм уу явж ирсэн шүү дээ. Чи тэрүүгээрээ худлаа гадаадад сурсан гэж гайхуулж байгаа л чи Зандан шатар руу ойртсон. Би чамайг мэднэ. Тэ. Чи над шиг харийн нутагт хар бар ажил хийж үзээгүй, амьдрал мэдээгүй. Би чиний ахад амьдрал зааж өгч ирсэн. За яа, хангалттай хэлжээ. Үнэн шүү дээ. Ах нь Тэвэнгийн сургууль сайн багш хийдэг миний найз байсан. Бизнес мэдэхгүй. Тэгэл би ингэж бизнесийг миний өгшөө ийм цалинтай гэсэн. Тэгээд ах бизнест би хүл тавиулж ирсэн шүү дээ. Нээрээ. Баталгаатай ярина. Би энэ хэдийг түүхийг хүүрнэ үгүйлэн даваадлаа. Чацга минь. Аль өөрийгөө ярваагаад их танттай том захирлгаа бодцсон. Гуцаарай. Та нар ард түмний боол. За юу. Том дарга гэж байхгүй. Ард түмний боол гэж байна шүү. Дарга нар бол ард түмний зарц. Иргэд бол өнөөдөр Монголын эзэн нь. Тэ. Иргэдийг нь хаа мэт хайрлаж явах хэрэгтэй энэ хэдэн дарга нар. Ойлгосноо? Үнэн шүү. Тэр зураг нь байна уу? Золбин Бацааны Чацгын зураг мургийг утсан дээр хадгалахгүй гарч ирэхгүй юм. Аа бас шоу утас бүх дэвцэн шааж ирсэн бас. Сонгуулаар бүхээ дэвцэн шааж байгаа байхгүй. <laughs> Нэг бол бүхэн засвал хийгээ яваач. <laughs> Чацга. За Монголын төмөр зам дээр нь хулгайч нар байна. Зэгцэлнэ. За ёо. Дэлгэрсайхан тэр хулгайч нарыг зайлуулна шүү. За ёо. Тэ. Хэн гэдэг хулгайч вэ? Хэн билээ? Тэр нэг зураг тийг яач. Батчолон гэж хулгайч байгаа. За би одоо залгаад тэр хулгайч руу. <laughs> Үнэхээр золбин хулгайч байгаа. За ёо. За энэ Батчулуун гэж энэ нөхөр байна хараа. Энэ бичлэгийг би бэлдсэн байгаа. Удахгүй цацна. За ёо. Энэ Батчулуун хулгайч руу залгаатай би. Мөнхбаатарын их хурлын гишүүн Мөнхбаатарын зөвлөх туслахаар ажиллаж исэн. Яг баруун гарын нь хулгайч байгаа. Суганых нь үс. Бас Монголын төмөр замыг очоод бузарлаж байна. Яагаад төр мөнгөгүй байгаа юм бол хэдэн компаниуд нь ашиггүй ажиллаж байгаа. Энэ хулгайч нар ашиггүй ажиллуулж байгаа. МИАТ-ыг Мэндсайхан гэдэг их хурлын гишүүн гөлөг аваачаад хүнээ тавьчихсан. Мэндсайханы утсыг олоод өгөө надаа. Энэ Мэндсайхан гээд Ховдоос сонгогдсон нэг ярваад дараасан ярваас юм байгаа доор утасны бичээд юм нахаа. Мочолон гээд хулгайч руу залгаж энэ утсаа авахгүй байна. Бас 11-р дугаар шаацсан. Мэднэ ш та. Хинээс хэдэн төгрөг гусаад ямар ямар бөхчүүдэд өгөөд аа ямар ямар бөхийн холбоонд жүжиг шаагаа явж байгаа мэднэ шүү. 99 11 20 65. За Батчулуун гээд хулгайч руу залгах юм бэ. Хөвсгөлийн гаралтай хулгайч гэсэн. Аль аймаг явах нь ялгаагүй. Манай аймаг ч гэсэн хамгийн том хулгайч манай аймагаас гаралтай. Жонкогийн хулгайч байгаа. Аймаг болгонд хулгайч байгаа. Манай Монгол улс хулгайч нар байгаа. Хулгайч нараас салж чадахгүй байгаа. Энийг ярваас хулгайч хараад авраа. Эрдэнэс Монголын захирал. <laughs> Чам шиг мийг би зүгээр аа. Ай технологийн парк ХХ компани захирал. Эрдэнэс үйлдвэрлэл технологийн парк ХХ компани захирал. Монгол улсын хөгжлийн хөдөлгүүр бол хүн төвтэй бодлого ил тод засаглал ой шаагаараа бацаа минь. <laughs> Чам шиг юм аа. Чи хаалттай засаглаж байгаа шүү дээ. А энэ Батчулуун гээд Монголын төмөр замын захирал гээд нэг хулгайч утсаа аваа хулгайчаа. Та нартай тэмцэнэ за юу. Яа тэмцдгийг яруу дээр харуулна. Өнөөдөр төрд ажиллаж байгаа хулгайч нар бүгд цэвэр шударга ажиллаж байж энэ төр улс хөгжих ёстой. Тэрнээс эх орны нэр барьсан худлаа шаасан тэдэн тороол уул уурхайг эсэргүүцсэн гадны хөрөнгө оруулалтыг эсэргүүцсэн хулгайч нар эх орончд байдаггүй за юу. Би нөгөө хэлэхэд үнэн шүү дээ. Нөгөө балаа араа угаа байна. Шонхор шувуу эсэргүүцсэн шааж исэн. Гэхдээ яг одоо хэдэн шувууг одоо араб сайхан амьдруулъя гээл одоо тэ шонгийн модон дээр өгтий. Шувууд хил хязгаар байхгүй шүү дээ мэдэх үү. Зун болохоор халуун орны сайхан усны шувууд манай Монгол улсад ирдэг. Өвөл болохоор хүүтэрхээр яваад өгдөг мөн үү? Тэ. Өнөөдөр тэгээ шонхор шувуу эсэргүүцээд эх орны дүр тоглоод. Өнөөдөр тэр хэдэн арабууд чинь шонхор шувууг аваачичаа. Биднээс илүү сайхан амьдруулах гэж шүү дээ. Тэд нар араб шонхор шувууг хүндэлдэг, хайрладаг юм байлээ. Тэгээ манай Монгол улс хэдэн шонхор барилгаа мөнгөний төлдөг. Гэхдээ тэр болгоныг барихгүй. Бараг 100-д нэг үнэхээр аймаар гоё шонхор шувуу байвал одоо мориор бол Эрдэнэ чулууны шар газар шиг тийм супер газар байвал авч явдаг. Тэгээ тэр болгоно унаг болгон хурдан төрдгүүтэй адилхан шонхор болгон сайхан төрдгүү юм байна л. Тэрийг эсэргүүцээд балаар ална. Балаа юмнууд эх орон чинь гинэ. Шаан үз тийм юмнуудыг эх оронч гэдгүү маа. Тэгээд нэг орон нутаг засаглаж байгаа хүмүүс дээр очицсан. Уул уурхай эсэргүүцсэн. Аймаг аймаг дээр очсон шааж ирсэн золбон боловсролгүй юм. Та нар эх оронч гэдэг байгаа хулгайч нар над дээр хүрч ирээд миний лайванд ороорой заа юу. Би та нарыг зүгээр л чөөж өчгөн шалгалт авна энэ хулгайч нараас. Тэр ямар юм бilээ? Өө жацга. Тэр бацаан чи хэн блэ? Худал бабруу намын жацга. Чи чөөж өчгөр алдаатай бичдэг жацга байсан чи. Ногоон 0. Тэр Үр хангай аймгийн ямар суманд байсан юм бэлээ чи ногоон 0 сурдаг байсан гэсэн. Хамгийн муу. Тэгээ энд ирсэн нам мамгаа худлаа шаагаад эх орончид дүр тоглоо шаагаад. Тэгээ бас болоогүй. Ах нь бол одоо хөдөлмөрлөж ийж одоо энэ джип гэдэг машины чи хар багаас унаж ирсэн. Чи юу тороол хийгээд унаж шүү дээ. Аа? Эх орончийн дүр тоглолцсон. Бас үний Монгол улсын хөгжил өнөөдөр энэ хар нүүрсээ заръя л та. Бид нарт техник технологи хоцрогдсон гар утас машины үйлдвэр байхгүй тэр үтгэл даавны үйлдвэр ч байхгүй шүү дээ. Тэ? Элсэн чихрийн үйлдвэр байхгүй. Тэгэхээр хар нүүрсийг зараад эд бүтцээ хийе л та. Хил дагуу энэ гар хар нүүрс байна шүү дээ. Манай Баянхонгорын шинжийн институт байна. Өмнөговийн таван толгойд байна, гурван дэст байна. Сүхбаатарын бичигтэд байна. Энэ Ханга мандал зам үүд ойролцоо хар нүүрс байна. Говийнхаа хар нүүрсийг хангалттай зарж өнөөдөр бид нар энэ хүн үхээд байгаа замаа дэлхийн стандартны 4 гинэ 6 гинэ зам болгомоор байна. Эрчим хүчээ барьмаар байна. Цахилгаан станцуудаа барьж гэр хорооллоо халаамаа одоо цахилгаанаар хангах хангамаар байна. Уул уурхайг эсэргүүцдэг юм уу? Шантаажны золбингууд минь аа. Өөр Монгол улсын хөгжлөөс холхон шиг байгаарай. Одоо худлаа шаагаад тороол хийн. Талбай дээр гарна. Эх орончийн дүр тоглоно. Тийм хулгайч нарыг эх оронч гэдэггүй маа зүгээр иргэн бүр доорондоо өнөөдөр энэ эрх баригчдыг энэ дарга нараа шүүмжил тэ загна хулгайч нараас юунаас айдгийг тэ шударга царайлал худлаа шаагаал томилгоо болгоны ард эзэнтэй заяа. Тэр мэд сайхан гэн хулгайч утсыг олоотгоо. Золбон хулгайч МИАТ-ын даргаыг товчсон. Бид нар МИАТ-аас ямар ч өгөөж авч чадахгүй байгаа. МИАТ жилд хэдэн тэрбумын орлого олж байгаа боловч тэр чигээрээ зарлага болоо гарчиж байгаа. Нэр шүү. Тий, МИАТ-аас. Яагаад гэвэл энэ мэд сайхан гөлгөө тавьж байна. Өмнөх дарга нар нь үе үеийнхаа гөлөг хамаарлуудыг тавьж ирсэн. МИАТ-ын дарга нар үе үе шоронд орж ирсэн. МИАТ-ыг дампууруулдаг. Харахад нэг МИАТ гэсэн онгоц яваад байдаг. Орлогыг бүгдийг МИАТ-ийнхан гадагшаага явахдаа заяа. Зүгээр таксаа төлөөл үнэгүй явж шít. Таксаа төлнө. Тэгээд болоо үнэгүй. Иргэд болохоор өвдөөд МИАТ-ын онгоцоор Солонгос явахад үнэтэй билетээр явна. Бээжин рүү, Солонгос руу, Энэтхэг рүү хамгийн өндөр үнэтэй билетээр явна. МИАТ-д байгаа хэдэн хулгайч нар одоо үнэгүй явна. Тэгээ хэдэн их хурлын гишүүн сайд дарга нар үнэгүй явна та нар. Тэгээ бас болоогүй зам тээврийн сайдын туслах руу хүнээр яриулсан. Манай даргад VIP билет бичээд өгөөч энэ тэр гэж шаадаг гэсэн. А хангамжид мангар дуртай. Яриул эдний бузар замаа алднаа заа юу. Мэд сайхан гээд нэг ховдоо сонгогдсон хулгайчийн утсыг нь доор бичээдгээ. Хулгайч шуналын бузар. Шуналын бузар мэд сайхан. <laughs> Нэр эднэрийг нэг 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 мэд сайхан нэг лайвандаа урвэт заа юу. Мэдлэгийн шалган. Аймар тийм сахал сампаа тавьчихсан. Айгуу тийм лаг одоо хүдэрч хэрэг Монгол эр хүний дүр тоглоод байгаа юм уу? Бас их стил имиж супер супер нэг жүжигчин хулгайч нар аа. Би мэдэн ш та нарыг ер нь хулгайч нар штэ. Шуналын бузрууд улс төрийг ерөөсөө эднэр юу гэж хардаг вэ гэвэл ашиг бизнес гэж хардаг. За юу. Ашиг бизнес. Тий. Мөнгө сайхан л залга эрүүл мэндийн сайд гэнэ үү? Аль би нэг цагаас илүү лайв хийж болохгүй шүү. Өртөө орж ажил төрөл байна. Ар гэрийн амьдрал байна. Хэдэн минут дуусч юу? Оо нэг цаг гусаа ичиж. За лайв өндөрлөе юм. Үг олдож үхэр олдлоо. Хэдэн минут вэ? А яг нэг цаг 4 минут. За лайв өндөрлөлөө. За тэгээ хийх лайв ойрд их байна. Юу хийх гэж байгааг ойлгож байгаа байх аа. Барилгын хөгжлийн төв дээр очино. А маргааш эхлээд Бачаргал гишүүний очиж зоолгоно. За юу. Тэр барилгын хөгжлийн төвийн тэр дуракийн мэдээллийг над руу мессенжерээр бичээрэй. За юу. Энэ ойролцоо хүн шүү дээ. Жинхэнэ баруун гар шүү дээ. Одоо барилгын хөгжлийн төв дээр Төв аймгийнхын дүүрт дүүрж ийн гэсэн даргаар очих гэсэн. Бүтц над ирсэн шүү дээ. 10 даргыг 20 болгож өөрчилж гин гэж байна. 20 даргын цалинг монголчууд бид нар төлөхийг гинэ. Хуцаач ээ. Аа? Өмнөх хулгайч дарга нараа яая гэж яхад аа юу хуцаад байгаа юм бэ? Тийм байхгүй. Тэгээ Монголын төмөр зам дээр очиж арьс багийг хуулна заа юу. Мөн новшнууд зүгээр зайлуулна. Авлигад өг шалгуулна. АТ-гийнхаа Монголын төмөр замын дарга. Өмнөх бас нэг төрийн өмчийн компанийг дампууруулж очсон хулгайч ангийнхаа дөрвөн хүүхэдтэй тэр компанийг бузарлаж байгаа шүү. Бүр Америк руу ангийнхаа хүүхдэд тэтгэмж өгөө явуулсан байвал яг бузар салбарын том дарга надад бүр би залгаж хэрвээ бас баталгаажуулж асуусан. За юу. Дорж ханд руу залга. Хүний нэрээс нэр барьсан хандааг одоо угаасаа ард түмэн хэн гэдгийг мэдцээ. Хулгайч нарыг за юу. Өнөөдөр 20 оноос өмнө хэдэн хулгайч нарыг зарлаад улс төрөөс зайлуулнаа. Нам харгалцахгүй хулгайч нарыг зайлуулна шүү. Улс төр бол энэ хэдэн хулгайч нарыг тэжээдэг, энэ хулгайч нарт бизнес өгдөг талбар биш шүү. Энийг өдөр болгон бодож яваарай. За ийм байна, түр баяртай лайв өндөрлөж. Маргааш хэлэг эргээд холбогдъё. Маргааш өдөө би болж игэл ойрхон лайв. Энд гэхдээ хичээл эхэлжлээ. Танхимаар энэ сар орсон. Одоо энэ 3 сарын 1-ээс танхимаар орно. Тэгэхдээ танхимаар орохдоо завсар зай хичээлгүй өдрөөр нь би чадвал зав зайгаараа лайв хийгээд яваад байх болно. За яа. Одоо энэ хулгайч нар, энэ төрийн өмчийн хэдэн компаниуд хулгайч нараа энэ компаниуд шорон биш шүү. Шоронгийн хуяг шиг том том чойжоор том том гинжээр над хаалгууд битгий чойжлоод байгаарай. Тэрийг цагдаа дагуулад очиж юм уу хэдэн хулгайч нар минь заа юу. За түр баяртай.